За, ингээд ойрхон Туул голын эрэг дээр ирсэн байна. Энэ тэдний ингээд байгаль айгүй гоё сайхан байгаа ч гэсэн нэг онцгой юм. Буудалласан газрынхаа дөнгөж нэг эргэн тойрон 5 10 м орчимд л ихэд ингээд маш их хогтой. Тэгээ энэ харахаас айгүй тийм муухай санагдаж байгаа. Тиймээс хүн болгон дор бүрнээ ингээд буудалласан газрынхаа ойр орчмын хогийг ингээд цэвэрлээд явдаг байя гэсэн юм уриалга гаргаад тэгээд түүж эхлэх гэж байна. Ингээд ойр орчноосоо түүгээ цэвэрлээд эхэлье да. Энд саяхны сүү байна. Өвөрж гандаагүй байна. Он сарын харах уу? Он сарын 19 19 оны. Тэр нэр аймар шинэ харагдчих шүү дээ. Тэр гялгар нэр Пластик. Тэр уддаг байхгүй байна. Ингээл төрчихөж байгаа байхгүй. Жижигхэн байх ч юм шиг. Тэр энэ баахан хог харагдчихсан хэсэг ингээл. Бурхнаа сайхан юм бэ гэж ирж байгаа. Байгаа байгаа газрынхаа ойр орчныг ингээл нэг хэдхэн минут гаргаад л цэвэрлчих. Энэ сайхан байгальтай болчих юм да. Сайхан харагдаж байгаа зү.